Бурхан бүгдийг бүтээдэг. Бусдыг нь барилгачид бүтээдэг гэдэг. Хүн төрөлхтний хөгжил дэвшил, хот суурингийн түүхийг бүтээлцсэн барилгачид, инженерүүд, архитекторууд, бүтээн байгуулагчид та бүхэндээ Монгол улсад барилгын салбар үүсэж хөгжсөний 100 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр бидний амьдарч буй хот, бидний ажиллаж буй барилга, ирээдүйд үр хүүхдүүдийн маань амьдрах орчин бүрийн цаана барилгачдын хөдөлмөр, сэтгэл, ур ухаан, хичээл зүтгэл бий. Эрдэнэт хотынхон хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулж буй нийт барилгын компаниуд, инженер техникийн ажилтнууд, барилгачид, бүтээн байгуулагчид та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Барилгачид та бүхэн маань зөвхөн барилга барьдаггүй, хотыг бүтээдэг, ирээдүйг бүтээдэг. Max Life үл хөдлөх хөрөнгө зуучлалын компаниас та бүхэндээ баярын мэнд дэвшүүлье.